сайн байна уу дахиад ярих ууж байна уу баруун найзууд арахаа хараад сууж байна уу түшигч нь хүмүүс тийчээ зөөг чигээд гүйж байна уу чи өөртөө арихч юм биш арихч нэр зүүж байна уу өглөө болгон гомин бүдүү янжуур зууж байгаа тэтгэг шиг гэмэгтэй чүдэдний хорыг зөөж байгаа ээжээс итэр залуугийн муу талыг нууж байгаа итгэлтэй ирүүд үгээ жагсарч янц шууж байгаа гэр бүл чи зовж байгааг мэдэж байна уу бүгд чи тайван хоолоо идэж байна уу залуу сайхан дүр дорж байна уу тохио татарсан мэн бэцэн Арих ой гэсэн юм уу гэсэн бодолтой нь өдөөдөөс минь цоор шилтэж байна Ийм л хэцүү хүмүүс танай бас манай гэртэж байна Бороон дахин арихын яваад ирсэн ханиад хүчичээ Хайр дурсаас хацад үзээд хэцүү байсан ч Бусдаа зэрдэн мэдлийг ин баялгаар дутуу байсан ч Хэн ч ямаг ойлгохгүй амьдралын дүхатуу байсан ч Улаа гээд өмнөхөөсөө дор ертөнцөд орсон байдаг Согтуугаар хүүхэд Согтуугаар хүүхэд хийдэг Согтуугаар жолоо барьдаг новшийн нэг чинь шүүхэд байдаг Согтуу минь бодоод үзээч согтуудаа чи юу хийсэн бэ Согтуу үрээ харсан эцэг ихчүүч юу гэсэн бэ Унтадгүй хайр алга Хундаггүй нээр алга Усан хулган болсоо уусан залууд байр алга Ургашгүй амьдрах бүсгүй нөхрөө хүлээж нөр алга Энэ амьдрал дутаа юм бол балга Бүр сайн балга Гэр бүл чи зовж байгааг мэдэж байна уу Бүгд чи тайван хоолоо идэж байна уу Залуу сайхан дүр дорж байна уу Тохио татарсан мэн бэцэн норж байна уу Арих ирэх чөлөө биш Тэр хундаг юуны төлөө биш Чи үрдмүхийн залуу биш Эрхэд тэмэрч байгаа махан бичиг чулуу биш Бүгд юм нас үлгэр жигш явдаг жахан байх та Ахны сохт үйрээ дагсарж байхай карат айх та Хүлэн жичэр цандар сүх үн ухтах газар хайх та Том болоод нэг хүн болохгүй гэж боддог байсан Цаг хугацаа өрнсөөр өдөр болгон тойронсоор Өнгөн бодож байсан бодол баг багаар саримсаа Нэг орхноос бодоод утгаар хэрчиг цуулаа шүрмөсөө Хэсэг хугацаа нуусан тэгээд эргэж хараад харамсав Энэ зүйлээс бодоод алдсан залуу цүндөө торонд байгаа Авар оцод хийсэн зарим нэмлэх дорнд байгаа Амьдралаа үрэн таараа хийсэн маш их хүрэнд байгаа Эрхнес болоод алтан юм би чиний дуранд байгаа Найзууд чинь нууж байвал хитэн зуу битгий дөх Нэг найз нь нуухгүй гэсэн бол түүнийг битгий шах Өнөөдөр битэнд хэрэгтэй зүйл зүрхэн өмөх мах Үнээс болоод алтан жуайснай түүнэш та хэл миний ах No alcohol Гэр бүл чинь зовж байгааг мэдэж байна уу No alcohol Бүгд чинь тайван хоолоо идэж байна уу No alcohol Залуу сайхан дүр дорж байна уу Тохио татарсан мэн бэцэн дорж байна уу No alcohol Арих ирэх чөлөө биш No alcohol Тэр хундаг юуны төлөө биш Чи үрдмүхийн залуу биш Эрхэд тэмэрч байгаа махан бичиг чулуу биш